Би одоо энд ингээд амар их бичлэгнүүд ингэж хийж ингэж хадгалж аваад байгаа нь их олон шалтгаантай. Энд хамгийн анх өөртөө зориулаад ингээд бичлэг хийгээд хөгшөрсөн хойно үзэх зориулалттай ингэж бичлэг хийжсэн бохоггүй. Тэг ингээд утасны аппликейшнүүд дээр хадгалдаг байсан. Тэгээ сүүлдээ нөө аппликейшнүүд дээр багтаа байгаад хадгалах юм олдтгүй утасны багтаамж түрээд тэгээ YouTube дээр хадгалж эхэлсэн бохоггүй. Тэгээд хамгийн гол зорилго нь өөртөө зориулж нөө хөгшөрсөн хойно үзэх гэж нэг тийм үг байдаг юм л да. Нөө дурсамж ихтэй хүн хөгшөрсөн хойно дахин нэг амьдрдаг билүү? За яаж дурсамж ихтэй хүн хоёр дахин амьдрдаг гэдэг лөө? А тиймэрхүү утгатай байхгүй юу? Дурсамж ихтэй залуунаас хоёр дахин амьд юу вэ? За яаж дурсамж ихтэй хүн хоёр дахин амьдрдаг гэдэг баха. Тийм утгатай байхгүй юу? Тэгээ би хөгшөрсөн хойно өөрийн ер нь ямар явсан ямар байсныгаа мэдрэх гэж энэ бичлэгнүүд хийж хадгалж авч исэн бохгүй. Тэгээ сүүлдээ агуулх нь өөрчлөгдөд Монголд байгаа хүмүүст анхааруулах зорилгоор ийм газар ингэж битгий ирээ. Гадгшаа дотгшаа гараад хэрэггүй. Эх орноо сайхан зүйл алхаа, үнсэрхэг үзлээ. Чадвал өөрийнхөө хэмжээнд ч гэсэн сэргээ гэсэн утгатай ингээд болоод эхэлсэн бохгүй. Тэгээд Ерөн бол энэ тамын тоонд намайг яаж амьдэрч яснийг мөнх өх тэнгэр гэрчлэн штэ. Би өөрөө ч гэрчлэн. Бас энэ бичлэгнүүд бас гэрчлэн. Ямар хүний хөөхөд яаж явж байсныг энэ бичлэгнүүд гэрчлэн тэ.